Тэгэхээр Оюутолгой компаниас хэрэгжүүлдэг шинэ төгсөгчийн хөтөлбөрийн хөгжлийн хөтөлбөр гэж байдаг. Тэгээд 2024 оны хувьд одоо та бүхэн энэ шинэ төгсөгчийн хөгжлийн хөтөлбөрийн хоёр дахь шатны сонгон шалгаруултанд бас хүрэлцэн ирсэн байна. Сайн байцгаана уу? Намайг Батбаярын Оюун Найман гэдэг. Сайн байна уу? Намайг Гантулгын Эгчин гэдэг. Намайг Хүсэлт огтой Гэрэл Ладрах гэдэг. Намайг Долоонжаргал гэдэг. Уул уурхайн геотехник мэргэжлээр сая 24 онд бакалаврынхаа зэргийг аваад одоо шинэ төгсөгчийн хөтөлбөрт, шинэ төгсөгчийн хөгжлийн хөтөлбөрт одоо ингээ apply-даад эхний шатандаа тэнцсэн. Хоёр дахь шатны шалгаруултанд байгаа явж байгаа. За, одоогоор ингээд Оюутолгой компани зарлагдаж байгаа юм шинэ төгсөгч хөтөлбөрт ингээд бүртгүүлээд ярилцлагын шатанд ороо явж байгаа. За, энэ өрөөнд шинэ төгсөгчийн хөгжлийн хөтөлбөрийн багийн ажиллагаа хэсэг явагдана. Та нар тодорхой дүрмийн дагуу багаараа даалгавар гүйцэтгэнэ. Хэрэв дүрэм зөрчсөн тохиолдолд 30 секундын торгуультай. Ажлаа төлөвлөөд багаараа ярилцах хугацаа 5 минут. Харин ажил гүйцэтгэх хугацаа 20 минут. За, эхэлье. Тоосгоны амд орж байгаа юм шиг, тоосгоны амч нэг хоёрын тойрог нэг амд орж хэвтэмжээд байгаа. Тэнгүүтээ нэг ийм ааш хэсэг ингээд зүгээр бэлтгэж яаж байгаа. Нэг хэлбэр ингээд яах юм. Тэгэхээр чи байж дийлэх үү? Тэгээ хоёр удаа алдаа гаргаад минутын ингээд торгуул авахад манай багийнхан бол их ямар ч тийм ууралсан ч юм уу бухимдсан тийм юу байгаагүй, бүгд бие биенийгээ ойлгоод хүн болгон алдаа гаргадаг гэдэг тэр нь ойлгоод тэгээд бие биенийгээ ойлгоод тухайн шийтгэлийн хугацаанд бол маш сайн байсан. За, зүг ойлголцоо. Үгүй, ажлын талбар авчихаа. Баярлалаа. 49. Жоохон хичээсэн бол хоёрыг бол хийх гэсэн. Nice. За. Манай мундаг байлоо. Өрөө явж явах хугацаанд гэх юм бол манай багийн гишүүн алдаа гаргаад, алдаа гаргасан ч гэсэн бид нар даалгавраа үргэлжлүүлэх ёстой байсан. Тэгээ цаг давчуу болсон. Тэрнээсээ болоод бие биенийгээ сонсохгүй тохиолдлууд гарч эхэлсэн. Тэр нь ингээд манай баг хамт олонны оноо нэг доошоо татсан гэж би бодож байгаа. А тэгээд багийн ажиллагааны хувьд гэх юм бол нэгдүгээрт бие биенийгээ сонсох, хоёрдугаар тайван байх, даалгаврыг гүйцэтгэх, тэгээд даалгаврыг гүйцэтгэж явж байхдаа эслийг тооцоолох гэсэн одоо үндсэн ийм одоо нэг зорилготой дөнгөж саяхан би аймаар сайн ухаарад тэрийгээ дараагийн юм дээр алдаа гаргахгүйн тулд хичээх ёстой гэдгээ аймаар сайн ойлгоод зогсож байна. Би одоо эл ухаан мэргэжлийг өөрөө яг ингээд нэг мэргэшиж байгаа. Тэгвэл манай мэргэжил өөрөө маш олон чиглэл рүү ингээд хөрвөх боломжтой мэргэжил. Одоо метеоролог ч юм уу, эсвэл барилга руу ч юм уу. А ярилцлагын явцад гэх юм бол хувь хүн рүү чиглэсэн асуултууд ихээр орж ирсэн. Мэргэжлээр холбоотой асуудлууд дээр асуултууд орж ирэх байх гэж би нэлээд бодож исэн боловч ерөөсөө бодоогүй ерөөсөө асуултууд орж ирж исэн. Тэрэн дээр жаахан сандрах юм гарч ирсэн. Гэхдээ яг би байгаагаараа л хариулж исэн. Яг ийм хүн болохоор. Нөгөө яг уучлаарай, ярьж исэн асуултаа мартчихлаа. Ер нь бол инженер шинжлэх ухааны талдаа нэлээд сайн тийм ахлах сургуулийг дүүргэсэн. Гэвч би 2021 оны одоо 9-р сард Герман руу одоо сурагч солилцоонд тэтгэлэг аваад явсан Фрайберг хотод. Би призмын датаг яаж ингэж нөгөө нэг ил уурхайтай геотехник руу холбож ингэж чулууны шилжих хөдөлгөөнийг одоо рокфоллын шилжихэд оруулах вэ ч юм уу. Тийм асуудлууд аймаар их гарч исэн. Энэ хөтөлбөрт хамрагдах боломж бол нэлээ их байгаа гэж бодож байгаа. Мэдээж шалгаруултын хувьд дөнгөж саяхан багийнхаа болон одоо ганцаарчилсан ярилцлага өгсөн. Тэгээд тэнцэнэ гэдэгтээ бол аймаар итгэлтэй байгаа. Хамгийн өндөр авсан оноо чи юун дээр исэн? Хамгийн бага авсан чи юун дээр исэн? Ер нь логик сэтгэлийн мэдэхийг хийсэн юм байсан уу? Тэр нөгөө нэг эерэг хандлага тэгснээ харилцааны ур чадвар Сэтгэл зүйн тест төгссөн шүү дээ. Стрессийг даван туулах нэг нь байлаа. Баяр баясгалан мэдэх гэлээ. Эерэг хандлага Миний баяр баяр 97 онотой гарсан. Гайхалтай. За, энэ удаагийн 2024 оны шинэ төгсөгчдөд ажлын санал танилцуулах арга хэмжээг би нээх гэж байна. Ерөнхийдөө бол graduate дээр хамрагдаад одоо өгөгдөл системийн геолог дээрээ graduate шалгараад одоо ингээд сэтгэл аймаар өндөр байж байна. Манай захирлууд маань үгээ хэлээд ингээ ер нь сэтгэл аймаар өндөр, яг яахаа бол мэдэхгүй байдалтай байна. Ерөнхийдөө бол одоо ажлынхаа санал болон цалингийн хэмжээ, тэгээд ямар шиг нөхцөлд ажиллах уу гэдэг дээрээ. Одоо инженертэйгээ ярилцаад тэрэн дээр иймэрхүү саналууд тавигдсан гэдэг дээр бас аймар сэтгэл хангалуун байна. Нийт 4 5 сарын үйл ажиллагаа ингээд нийт төгсөж байгаад миний хувьд бол аймар их хүлээлт өндөр байсан. Тэгээ сэтгэгдэл өндөр байна. Энэ үйл ажиллагаан дээр ч гэсэн ерөнхийдөө бол аймар сэтгэл хангалуун байна. Graduates 2024. Ерөнхийдөө бол Оюу толгой компани дотоодын тэтгэлэг хөтөлбөрөөс хамрагдсан. Тэгэл Уурхай дээр очиж дадлага хийх боломжтой болсон. Дахиад ингээд шинэ төгсөгчийн хөгжлийн хөтөлбөрт хамрагдаж байна. Эдгээр нь нэг бодлын миний хувьд бол аймар том боломжуудыг нээж өгсөн. Тийм болохоор нэг бодлын Оюу толгой компанид аймар их талархаж байна. Хамгийн энгийн жишээгээ бодоход тэтгэлгээ би аваагүй байсан бол би 4 жил ШУТИС-т ингээд эцэгхээ зовон байж ингэж олсон мөнгө зөнгө гэл аймар их юм бодож байгаа. Тэгэнгүүт дадлагад яваагүй байсан бол би өөр Уурхайд хаана яаж дадлага хийх үү гэдээ аймар их санаа зовох байсан. Магадгүй Оюу толгойд ингээд шинэ төгсөгчийн хөгжлийн хөтөлбөрт орохгүй ч байсан байж магадгүй. Тийм болохоор ингээд аймар том том боломжуудыг нээж өгч байгаа. Тэгээд ингээд ажлын байран дээр гаръя гэх тэгэнгүүт дор хаяж 3 жил, дор хаяж 5 жилийн ингээд ажлын туршлага заагаад өгчдөг. Дөнгөж төгсөж байгаа одоо миний хувьд одоо дөнгөж төгссөн шинэ төгсөгч нарын хувьд бол энэ бол аймар том асуудалтай байдаг. Тэгэнгүүт энэхүү хөтөлбөрийг гаргаж ирснээрээ бид нарт аймар том даваа тал болж байгаа болохоор аймар их баяртай нөө.